Асуулт асууя. За, түрүүчийнхэн хариултаа авч чадаагүй асуултаа нийлүүлээд асуучих. Нэг одоо багц хуультай холбоотой учраас хуулийн төслийн одоо энэ би юу асууж байгаа шүү, нөгөө татварын ерөнхий хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор үл маргах журмаар гаргуулах татварын өрийн хэмжээ тухайн орлогын 80%-аас хэтрэхгүй байна гэсэн байгаа. Энэ 80% гэдэг тооны ард ямар тооцоол байсан бэ гэдгийг хариултыг авах хүсэлтэй байсан. Тэрийгээ тодруулъя. Хоёрдугаарт нь НӨАТ-ын хөнгөлөлт дээр байдаг жагсаалтан дотор тэр нөгөө туслах хэрэгсэлтэй холбоотой ямар ямар ангиллууд байдаг вэ гэж асуусан чинь зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс гайлын татвар дээр тий хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн тохируулах тийм одоо тоног төхөөрөмж, автомашины асуудлыг л хариулсан өмнөх удаагийн хурал дээр. Тэгэхээр энээс өшөө давсан буюу эрүүл мэндийн туслах бүтээгдэхүүн гэж ангилал байж магадгүй. Ер нь ямар ангилалд нь таяг, тэргэнцэр, одоо сонсголын аппарат тий алхуулагч, за мөн эрүүл мэндийн бусад багаж хэрэгслүүд тооцогддог вэ? Тэр жагсаалт нь ер нь одоо ямар хамгийн сүүлд хэзээ батлагдсан юм бэ? Энэ талаар мэдээлэл өгөөч. Яагаад гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс нөөц шингэсэн үнээр тэр худалдаж авах гээд байгаа өөрийнхөө амьдралыг хялбарчлах гээд байгаа туслах технологиуд нь нөөц шингэсэн үнээр орох тусмаа өртөг нь өсөөд байдаг гэсэн. Тэгэхээр бас л хүндрэлтэй болчихоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр ер нь манайх аль хавьцаа явж байгаа мэдээллийг авах зорилгоор би асууж байгаа. Тэгээ дараа нь эргэж бас хариултан дээр үндэслээд тодруулна гэсэн үг. За, хэн хариулах вэ? Ажлын хэсэг хариулах уу? Гавь гишүүн. За, анх бол засгийн газраас бол 80 20 гэж өргөн барьсан. Одоо нөгөө дансыг хаах нөгөө юун дээр зохицуулалт дээр. Тэгээ тэрийг бол төсвийн байнгаар бол ажлын хэсэг дээр бол 80 70 30 болгосон байгаа. За, нийт бол татвар үндсэндээ бол энэ чинь 30% нэмэгдүүлсэн нь бол дансанд үлдсэн мөнгөөр цалингаа тавих татвар төлөгчдийн тоо 31 мянгаас 47 мянга болж нэмэгдэх юм байна. За, тоног таны асуусан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал дээр хэрэглээнд зориулсан тусгай зориултын хэрэгсэл, тоног төхөөрөмж, авто тээврийн хэрэгслээс НӨАТ-ээс чөлөөлж байгаа юм байна. За, 20%-ийг татвар төлөгчдийн дансанд үлдээсэн 31 мянган татвар төлөгч цалингаа бүрэн тавих боломжтой байсан бол 30% болгосноор 47 мянга болох юм байна. За, гаалийн тарифын хуулийн 38-ийн 1-ийн 1-ээр хөгжлийн бэрхшээлтэй хүнд зориулсан тусгай зориултын хэрэгсэл, хиймэл эд эрхтэн тэдгээр эд ангийг бас гаалийн татвараас чөлөөлж байна. За, нэмээд хэн хариулчих вэ? Шимэцэр хариулах уу? За. Ажлын хэсэг. За, Гавь гишүүний асуулт хариултан дээр л нэмж хариулъя. Тэр тухайлсан бол тийм жагсаалт бол гардаггүй байгаа. Зөвхөн яг хуулин дээр түрүүний заасан, нэр заасан тэр зүйл л одоо чөлөөлөгдөж явж байгаа. Саранчулуун гишүүн тодруулъя. За, баярлалаа. Тэгэхээр одоо ингэнэ гэсэн үг үү? Ер нь бол одоо туслах технологийн сэргээн засах туслах технологийн төвтэй болж байгаа. Одоо хуучин байсан протезны үйлдвэрийг тийм болгож засаад шинэчлэж байгаа шүү дээ. Гэр бүлийн яамны харьяа тий. Тэгэхээр тэрний харьяа ямар бүтцтэй үйл ажиллагаа хийх гээд байгаа вэ гэхээр энэ туслах технологи гэдэг дотор чинь зөвхөн хиймэл хөл гараар хязгаарлагдахгүй олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа юм л даа. Жишээлбэл одоо хүнд ээлтэй нөгөө гараа чанга атгаж чаддаггүй хүнд халбага бариулаас эхлүүлээд ойр зургийн амьдралын хэрэгслийн бараа бүтээгдэхүүн орж ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр эдгээр бараа бүтээгдэхүүнүүдийг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо бие даах чадварын дэмжих зорилгоор татварын хөнгөлөлтөнд хамруулдаг ийм бодлого байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг хийхийн тулд тусгай жагсаалт юм уу ямар төрлийн одоо баримт бичиг гаргаж иж энэ баталгаажих юм? Одоо байгаа тэр тээврийн хэрэгслийг ийм хуулийн заалт хэрэгтэй гэсэн үг үү? Эсвэл одоо сайдын тушаал журмын дагуу өөр одоо баримт бичиг хэрэгтэй гэсэн үг үү? Энэ дээр мэдээлэл өгөөч. За, ажлын хэсэг хариулъя. За, гаалийн тарифын тухай хуулийн 38-ийн 1-ийн 12-д бол энэ тахир дотуудаа тэргэнцэртэй хүнийг суулгах, за буулгах зам, тавцан өргүүртэй эсвэл хөгжлийн бэрхшээлтэй хүн өөрөө жолоодох, удирдлага нь зөвхөн гар удирдлагатай, дээрхийн адил бүрэн тоноглогдсон үйлдвэрлэгдсэн тусгай зориулттай автомашиныг гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг энэ хуулинд заагдсан зүйлээрээ л бид нар бол чөлөөлтийг гаргана. Тэрнээс нэмэлт бол одоо юу гэдэг нь жагсаалт гаргаж бол. Явахааргүй байгаа. Хэрвээ ингээд цаашд өргөжүүлэх шаардлагатай бол бид нар хуулиндаа бол тодорхой энэ өөрчлөлтүүдийг оруулж ижил шийдвэрлэгдэх боломжтой болно. Тэгээ ерөнхий заалтаа аваад үзэхэд бас хуулийнхаа зохицуултаар л шийдэгдэхээр байгаа юм байна. Саранчулуун гишүүн тодруулъя. За, баярлалаа. Тэгэхээр яг хэдүүлээ харж байгаа үстэй яг л одоо жишээлбэл тэр тусгай зориултын тоног төхөөрөмжтэй машин, энэ тоног төхөөрөмж яг үнэндээ өдөр тутмын хэрэглээнд хэрэглэгддэг зүйл нэгдүгээрт биш. Хоёрдугаар тэр үнэтэй зүйлүүдийг группийн цөөхөн хэдэн төгрөг авч байгаа хүмүүс бол худалдаж авч чаддаггүй л байхгүй. Тэгэхээр машиныг оруулж ирээд өөрсдөө засаж янзлаад машиныг одоо гар удирдлагатай болоод хувиргаад хэрэглэж байгаа Монголд жишээлбэл тий. Тэгэхээр ер нь бол эндээс юу харагдаж байна гэхээр цаашдаа энэ нөөт гайлын татварын зохицуулалт дотор шинэ жагсаалтыг хуульчлахаас аргагүй байна гэдэг дүгнэлтийг би авлаа гэж ойлгож байна. Би энэ дээр бас яг баталгаатай хариулт авчээ. Тэгэх юм бол бидний удахгүй одоо яригдах энэ хөдөлмөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль, халамжийн тухай хууль заалтууд дээр ийм агуулга орж ирэх нь байна шүү. Энэ дээр та бүхэн бас анхаарлаа хандуулж урьдчилж бэлдэх хэрэгтэй байх нь шүү гэдгийг л би хэлж ойлгуулах гээд асууад байгаа гэсэн. Баярлалаа.